Тийм аймар муу л биш юм байлээ. Өмнө нь өстө нэрээ кофе хэнд ч хэрэггүй хог мог гэд хаядаг байсан чинь одоо бүр аймар хэрэг болоо наац. Зүгээр одоо зүгээр hardcore тоглож байгаа хүмүүс төр зүгээр эхлээд diamond mine iron олохгүй зүгээр copper шоколад armor ичсэн, сэлэм ичсэн. Зүгээ чинь pickaxe ичсэн. Нэр copper-оор юу diamond ухаж болдог санагдах юм үгүй лүү? Stone-тай адилхан зүгээр iron ухдаг лүү copper чинь. Би өмнө нэг ухаж байсан байхаа да нэг diamond copper-оор нэг ямар ч үзнэ guys. Тэгээд удахгүй 1.26-г би тоглоно. Тийм тоглож эхэлнэ ер нь. Удахгүй утасны iPhone гарна гэдэг ер нь сурагтай байсан. Сайн хэлж мэдэхгүй байна. Хэрвээ 1.26 гарчвал энэ world-оо тийшээ шилжүүлээ тэгээд энэ world-н дээр тоглож болно гэсэн үг. Тэгээ юу гэсэн үг вэ гэхээр одоо миний Gmail гэх юм уу, email гэх юм уу тийм юм байж ич энэ world ингээд ямар ч version татсан энэ ингээ хэвээр байна гэсэн үг. Ер нь ойлгож байгаа юм даа. Тэгээ ойлгохгүй бол тэгээ ер нь жоохон тодорхой тайлбарлаад өгч болно. Ойлгохгүй нь бас ойлгохгүй байна гэж бас болно. Би бол тодорхой тайлбарлаад өгч болж чадах болов уу? Оо ямар гурай юм бэ? Ядч нэг iron маяр. За ядч copper armor хийгээд доошоо бууя да. Нэг iron олцооч ядч. Нэг iron олцвол ядч нэг бамбай ингээл бүр skeleton-ыг уйлуул штэ. Нэрээ надад бас бөөв хэрэгтэй юм биш. Цэнэглэгдэж гин үү өстой нэрээ. Одоо 12-оос нэр хичээлтэй тийм болохоор 11 хүртэл энэ явж магадгүй эсвэл тий. Өдөр хичээл ордог болохоор өстой амар шат юм байна. Гэхдээ яг өглөө орвол бүр амар л та. Яа гэвэл өглөө ороод 12 цагт орно өдөр. Nice copper бол ер нь зөндөө хэрэгтэй юм байлээ. Copper ер нь бас байшин барьчвал бас хэр гоё харагдах вэ? Нэг заваа нэг. Ногоон шар сонин сонин өнгөтэй би. Махнуудаа халаагаад итгэс зөл гэж. Би зөв хараад энэ уу эсвэл сая энэ дээр юм байсан уу? Ингээ бүр гэр мэр шиг юм. За нэг shipwreck мипрэг олчвол нэг shipwreck гэлээ. Юу лээ? Мартаж тэр олдчвол юу яалаа? Diamond mine олдоод iron mine олдоод ёстой зүгээр яг баяжлаа. Нэг гэн ширхэг л iron байвал би шууд авах орлоо. Угаасаа одоо тэгээ бамбайтай чинь намайг хэрэглэх юм гэсэн чи тэнд портал шиг байна. Шүү, шүү нэ тий. Болчихдоо яа. Би холын хараа муутай мó хайш. Хараа муугүй шүү guys тоглосон шүү. Энэ нэг сонин ч биш дээ. Энэ юу юм бэ одоо? Далайн замаг гэх юм энэ нэг сонин юмнуудыг портал ингэж харлаа заяа. What the fuck is this man? Над чиг хардаг хүн байдаг болоо. Yo, what the fuck? Чи юу вэ? Holy shit. Дайрах уу? Дэж нэг зөхөж үзье. Дайрдаг юм уу? Ah, no, sorry, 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 brother, sorry, brother, sorry, brother. Sorry, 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 sorry. Back up, bitch. Back up, bitch. You fucking. Yo, yo. За sorry guys. Сандарч идэх. Йоо, сая бүр. Ай хан. Яа, Java гэсэн бол эдий зүгээр аймар гоё уйдах юмгүй байгаа шүү. Java дээр нөгөө advanced гэж байдаг болохоор advanced-ийг нь биелүүлээд ёстой ёо шаагаад. А нохой юм. Ёо би. Ёо зол гэж. Ямар эвгүй дуугардаг хог вэ нохойнууд чинь? Ямар эвгүй дуугардаг болсон юм бэ нохойнууд чинь? Аа. Тэр зайлцал. Бүр яаж дуугардаг юм? Аа. Жинхэнэ амьдрал дээр нохой ядаж тэгж дуугардаггүй шүү. Йоо. Oh, nice! Guys! Yo, holy shit. Йоо, энийг чинь хайж илаа штэ. Миний бороонуудаа юу байцгаана? За энэ дунд лекторн байгаа л гэж найдъя. Лекторн байвал би юу жинхэнэ жаргалаа. Вектор байвал тэгэл мод тариал тэгэл ер нь энэ хардкор жиж шít хөөе. Мэндийг авал enchanted бөгнүүд аваад тэгэл жиж шít. Iron Golem энэ алах уу яах уу? Үлдээч өө хөлөө. Үлдээч, үлдээч. Тэгж байгаа нэг өөр нэг тэр хоёр нэг надтай. За, ямар ч тач энэ spawn point-оо тавьчих. Аа, энэ нэг мангар урт гэр юм. Шулуугаар хийсэн. Аа, энэ дотор амьдарч юу нэ. Тэгэхээр энэ хашааг нь зүгээр тагтолгоол биш. Энэ хашааг нь зүгээр тагтолгоол амьдарч. Аа, ус. Эндээ ингэ загасчилдаг хэсэгтэй. Аа, nice тэ. Аа. Та нарын арсаар мөнгө олохгүй, би мөнгө олно. Ой, нарээ та нар нарээ аа, би юу ч ярьж байгаа. Shut up. Тэгсэн чинь нээрээ дуугарч. Йой, йой. Йоо, энэ муу тэнэг хүүч хүн айлгаа шиж. Йой, юу вэ гэж бодлоо шүү дээ. Nice. Одоо Infinity Hall шүү дээ. Одоо Village дээр амьдарч байгаа юм чи Village-ийг даалахгүй гоё тайван байна. Чи юу гэх юм бэ, одоо найрамдан гэх юм уу? Тэгнэ одоо Village-ийг бол хэзээ ч алахгүй би. Энэ ихтэй trade хийн гол нь. Trade хийж надад юм өгнө. Юм өгөхгүй бол ална. Хэрэг хэцүү наац. За, энэ тэгээд stick хийдэг, яагаад тэгээд lectern байхгүй, lectern өөрөө хийх ёс. Lectern бол яаж хийдэг юм бол доо, Google хийх аа өөр мэднэ гэ. Lectern мектор хийсэн нэг тэр stick-ийг diamond болгоод электрик яаж юу лээ гэсэн юм. За, мэдэхгүй юм ч. Тэр гаяа болгоод тэгээд чи юу харъя brother. Аа, чи хэрэгтэй юм уу? Энэ нөхөр нөхөр үржүүлээд тэр амьтан амьтан үржүүлээд бас farm марм хийнэ. Доор зомби момби дуугараад байна. Хаана юу агуу байна. Нүг зүгээр нэг хоньны шиг хоньныг зүгээр нэг усны сорох байдаг шиг. Усны сорох байдаг юм юу гэж. Энэ байх бол хэрэггүй гэдэг санагдаж байна. Энэ хоёр бол хэрэггүй байдаг. Яа. Энэ бүр доошоо үгүй. Үгүй, энэ чинь бүр энэ чинь бүр нууц газар юм шүү. Аа ч энэ тэр чи зүгээр усаараа дамжаад явчихд юм уу? Чи энэ агаар дээр юу хийж байгаа? Оо, blacksmith гэсэн мэт байхгүй. Аа, энэ надад хэрэгтэй шүү дээ. Nice, энэ надад хэрэгтэй, энэ надад хэрэгтэй. Тэгээд энэ координатыг тэмдэглээд бичлэгээс угаасаа өөрөө харчихна. Эсвэл өөрөө шууд зургийг дараад авчирна. Амархан. Амархан, амархан гэдэг шиг. оо nice, ном. Чи лектор хэрэгтэй ш. За, намайг яг лектор нар яг яах ч байгаа вэ гэхлээр гэхлээр за пороо хүмүүс төр л мэдж байгаа. Пороо сууд нь аа тэгш за. Про биш хүмүүс төр мэдэхгүй байж магадгүй. Би лектор нар лектор ингээд чи одоо нэг ингээд номыг тавиурээдэг да. Fuck. За, энийг ийшээ тавьчих. За, тэгээд crafting дээрээ юу яач. Яа! Яадаг мó? Арзайтаг. Э, дээрээс унцдаг шин. Разайтаг. Манай аржит нэг тэр шиг резетгийн урцгах гэж. Манай аржит тэр резетгийн энэс аймар хол байгаа. Миний сууж байгаа юм арай хол. Тэгээд энэ резет шээ энэ урцгагчаар яаж байгаа байхгүй. Залгаад тоглож байгаа байхгүй guys. Би дараа нь тэгж байгаа өөрийнхөө room-ийг нэг room tower хийх юм уу гэж. Ингэж ам алдаал хийхгүй байвал бас тэр нэг юм даа тий. Өө, очиж мод авах хэвээр. Одоо ингээл infinity мах штэ ер нь. Хэн залгаад байна? Хүн залгаад байна уу? Эсвэл энэ угаасаа ингэж гацаад байна уу? А за, хүн залгаа гэсэн юм энэ дээр даръя. Одоо нөө. Хүн залгахаар нэр. Үхэж байгаа юм шиг гацаа нагаар. Лайтай нагаар. За. Би ер нь өөртөө нэг байшин барих хэрэггүй юм байна. Тэр villager байшин юм авч идэв. Оо, баригдчихаач, ямар лайтай юм бэ. За, нэг сайхан sugar cane sugar cane сайхан тариад аваад. Би ер нь гэхдээ өөрөө нэг байшин барина. Ер нь барьдیں۔ Барья, guys. Ер нь нэг барья. Энэ villager үүд бас нэг 50 амьдрал юм. Өөрөө нэг байшин барья. Өөрөө нэг байшин барья. Бүр хүн аймар нүсэр том байшин барина. Нүсэр ч гэж штэ. Хүн аймар том байшин барина. Би өөр. Яг villager ээс гараад энэ урд талын харж байгаа энэ замыг гүйцээгээ dirt ээр тэгээ яа юм юм. Би тэрийг яатсан юм бэ штэ. Oh, sorry, brother. Энийг ингээ нэг үсэн тийшээ гүйцээгээ тэгээ тэр авийг гоё тэгшилж байгаад энийг ингээ ийм болгож байгаад тэр авийг бас жоохон тийм болгож байгаа. Тэгээд тэр авьдаа ингээ амьдраад ийшээ үрж ирээ trade лээд trade ээр ингээ юм аваад тэгдэг болоо юм. Та нар ер нь village тарж ивэл ер нь битгий алж байгаарай заяа. Тийм сайхан ер нь хүн нэг би яриаг байна заяа. Юу гэсэн үг вэ гэхлээр чамд trade хэрэгтэй шүү дээ, hardcore тоглож байгаа. Яг survival дээр бол алж болно. Тэр pretty player л бол чи survival дээр бол алж болно. Яг бол угаасаа тэр номнууд чинь survival дээр аймар амархан болчихно. Hardcore дээр бол villager-үүдийг ер нь алаад дэмий байдаг. Би нэр мод авах гэж гарсан шүү. Юу гай гэдэг дэлгэр шүү. Э, brother. Эй, ма bro. Аа. Тэгээ 10 11 миг гээд юу яана. Юугаа дуусгана, guys. Тэгээд би дараагийн бичлэгэн дээр юу яатсан байж, юугаа яатсан байж магадгүй. Байшингаа барьсан байж магадгүй, guys. Яг энэ бичлэгээ дуусгах би шууд grind хийх. Iron чулуу. Энийг ер нь координатын тэмдэглэл. Энэ дээр ер нь координат, мординат гэдэг юм байдаг. Java адилхан. Java Bedrock энэ тэртэй адилхан. Би нар марын өмсөж. Өө ёо. Яг нэгэр болчих. Хүү. Guys, миний хүн тэгэхээр яаж юм. Хоёр яг юугаа хийгээд энэ зогсож байгаа. Би тавтай хүн штэ, хэн намайг хэрэглэх юм. Тэгээ юу надаа энэ sapling үүд нь зөндөө хэрэгтэй байгаа юм байна. Nice. Гэрийнхаа ойр хавьцаа барь тавьчвал бас амархан. Май энэ тавьчих нэг нь. Нөгөөх нь энэ хавьцаа тавьчих. Нөгөөх нь энэ хавьцаа тавьчих. За, болсон болсон. За, тэгээд чулуугаараа хийх яшаа модоор хийх юм хий. Би тэгээд координатын бичээд зургийн дараа ч юм уу эсвэл дараа нь бичлэгээ үзээд харчихна. Тийм болохоор надаас амар байж магадгүй. Би chest хийх гээд байгаа юу stick чи өөр stick. Өөр stick юм уу? Тэгж байгаа нэг дараа нь guys би нэг тэгж байгаа нэг утасных нь тэр my files гэдэг юм руу ороод тэр store янзалж байгаа чи яагаад чи юу хийгээд байгаа наа ямар сас юм бэ ёо. Ой, сасархай боль хөөе. Аа, энэнийг ажлыг авчихсан юм уу? Чи сасархай болоо. Хаашаа. Iron Golem хараагүй үстэй brother ёо хараагүй. Ёо, ашгүй энийг хийж амьд орох гэж гიშ. Шууд ингэж хийч. Энэ гадаа муурыг сургах уу яах вэ? Сургах уу. За, нэг сайхан. Юу guys? Оо ёо. За яана мод farm. Эхлээд шөв хийчих. Шөвлөөр юу яа? Дутуу шороо аваад шороогоороо тэр цаашаа явах зам хийгээд ер нь одооноос байшингаа бариад эхэлчихвэл дээр юм байна. Тэгвэл май тэгээд ёо, энэ нэг чи холдоод өглөө бороо би чамд татах гээд шүү дээ. Тэр болохгүй алхаас тэгж iron farm хийнэ. Ёо тэгэх. Villager-үүд өөрөө цаанаасаа iron golem төрүүлдэг guys. Яа, толгой жоохон өвдөд шүү нэрээ. Ойрч биш л орой унтаа. Яаж л арзатктай ойрхон унтдаг гэж хэлэх үү? Тэр арзатк нь тог зохидог гэх юм уу юу гэх юм чи тог зохидог шиг жоохон цорон мэдэхгүй юм. Тэр арзатк нь ер нь болохоор унтаа. Тэр арзаа өөрхөн яг ингээд яг өөрхөн ингээд дээр арзатктай унтдаг. Тэгээд тэр нэг толгой аймар өвдөж байна. Тэр арзаткнаас болоод тэр арзаткийг ер нь аваад зарцсан дээр алга. За энэ бараг болох байхаа. Энэ энгээр ингэж явдаг болох уу? Тэр цаад талаар за энгээр яаж юу? Би та нарт нэг юм харуулъя за юу. Чадах нь уу харин? Чаддаг л да. Oh fuck. Нэг зассан юм уу? Засаагүй биш. Java мава Bedrock дээр бол ингэхэд аастай хэцүү байдаг. Яг уу би бол хийж чадна л да Java дээр. Гэхдээ яг жоохон хэцүү л дээ. Дандаа ер нь алддаг. За болсон. Энэ аймар хамгийн ингэчтэй тий. А скол энэ жоохон далийн юм байна надад болж ба. Өөр юу гараал хий. Юу гараал хий гэдэг юм юу зүгч. Би нэг бас Roblox-ийн бас нэг цуврал явуулъя гэж бодож байна. Steal a Brainrot ч юм уу? Blox Fruit ч юм уу. Би угаасаа юун дээр бас мах сурцсан. Sailor Piece-аар ер нь нөхөрхөө хөгжсөн. Sailor Piece-ийн нэр аккаунт гэх танилцуулаа та нарт. Танилцуулна гэж ер нь Sailor Piece-ээр нэг бичлэг хийнэ байсан. Хүлээгээд аваарай. За guys. Оо надад Trident өгч юм уу? Би ч Ой. Trident өгч үлээ шүү. Ротонгор ч явах юу гэх. Нэг газар лава тавьсан. Эсвэл кактус ч юм уу тавьснаа. Огийн сархихгүй л юм да. Кактус ер нь би дэмийдээ лава дэмийдээ. Яг гэвэл кактус руу ингээд бүх юм алга болдог. Недер тогтсон алга болчихдог болохоор недер ер нь алга болдог билүү. Болдог санагдсан. Тэгдэг болохоор лаванд бол недер хийх юу яах вэ? Яа сая дээрээс нэг юм элайтр болсонгууд буцаа сонсон шидчихдэг байхгүй газар лөө. Тэгээд яа тог тасраа шаачлаа. Йоо, блять. Яаж амьдруулад байгаа юм бэ энэ одоо? Тог тасраа чаачлаа. Зээл зээл. Нямбатар муу Нямбатар муу та миний тогоо мог янзлаач гэдэг шиг Нямбатар муу чи миний тог гिचиж штэ. Нямбатар муу тогоо мог янзлаач аа шиг. Тэгээд тоггүй стрим биш. Тоггүй юу хийхээс бичлэг хийхээс золиг гэж. Өө ямар тэнэг юм бэ? Ямар тэнэг. Чи манай гэрийн тог тасарсан уу эсвэл бусад газар тасарсан хэвээр байна уу би нэг. Gas check light за хаалга онгойлгоод. Ямар тэнэг шат юм бэ? Тог тасарчдаг шат. Зүгээр ер нь байрандаа л байна л зөөлөж. Йоо. Нөгөө нийгэм чихэр яаж амьдруулад байна? Нийгэм яаж амьдруулад байгаа юм бэ гэлээ. Тог могоо янзалч л да. Хэцүү юм бах тийм тог могоо янзалж хайр. Йоо. Үгүй. Want somebody so I don't want it. I see myself. Энд ингээд тэгээ ингээд явдаг болно. За. Ямар ч координатаа хараад авчи. Тэнд FPS гэж энэ өөр юм вэ? What the fuck? Тэс ямар ч энэ дээдлийн зургийг дараад авчийдаг guys. За энэнийх нь зургийг дараад авсан аль нь координат гэдгийг мэддэггүй би сайн. Java дээр бол амархан л да. Координат гэдэг нэг бичсэн байдаг болохоор. Энэ дээр бол координат мординат гэж бичээгүй юм наж юм гэдгийг мэдэгдэхгүй болохоор хэцүү байна guys. За тэгээд энэ удаагийн бичлэгээр юу байшмаар хударлаа та энэ Нямбатар хулгайч тог таслаа хийчлээ. Одоо тэгээд юу яая? Бослоо гаргая. Огцруулъя. Ааш их. За тоглосон шүү guys. Тоглосон шүү. Хөөй хөөй хөөй. Чи сонсч бол тоглосон шүү. Хөөй. Ашаа. Тоглосон шүү guys. Тэгээ ер нь энэ хавьцаа байшингаа барина. Энэ хавьцаа хийжтэй. Энээс ч цаашаа яг ийшээ ингэж яваад яг энэ хавьцаа юм уу? Эсвэл тэр хавьцаа. Эсвэл бас тэр уулан дээр бас барьж болох юм тий. Гэтэ яг тэр уул бол хол доо. Энэ хавьцаа барил тэгэл эндээс ингээ видео авцсан. За bye. Bye guys. Тэгээ юу яа? Юу яа? Like болон subscribe дараад гараарай. Тэгээ bye. Дараагийн бичлэгээр.